Аялалд хамгийн хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүнийг танд танилцуулдаг TV Market дэлгүүрт аяллын мешок дахин шинэ төрлийн загвартайгаар ирлээ. Танд танилцуулж байгаа энэхүү мешок нь Монголд үйлдвэрлэгдсэн бөгөөд Монгол орны уур амьсгал болоод Монгол хүний бие организмын онцлог тааруулан бүтээгдсэнээрээ давуу талтай. Аягм зуны өдрүүдэд өдөртөө бүгчим халуун байдаг ч шөндөө сэрүүхэн байдаг тул Монгол орны энэхүү цаг агаарт зохицуулан хийгдсэн энэхүү мешокны гадна хэсгийг салхи нэвтрүүлдэггүй материалаар хийж, харин дотор хэсгийг биетэй хүлэргэж наалдахгүй, хүний биед харшил өгөхгүй хөвөн зөөлөн материал ашиглаж хийжээ. Энэхүү мешок нь хэрэглэхэд хөнгөн бөгөөд агаарыг чөлөөтөн нэвтрүүлж танд таатай мэдрэмжийг төрүүлэх болно. Хэмжээний хувьд 1 м 90 см-ийн урттай, 70 см-ийн өргөнтэй. Загварын хувьд малгайтай бөгөөд нэг талдаа цахилгаантай загвараар хийгдсэн. Малгайны хажууд байх уяагаар малгайг жижигрүүлж томруулж болно. Монгол хүний ур ухаанаар бүтсэн энэхүү мешокны гадна нүүт нь эх биетэйгээ залгай загвартайгаар хийгдсэн бөгөөд ердөө мешокийг эвхэж хуйлаад зориултын уутанд хийж хамгаалтын түгжээг хийгтэл мешок бүрэн хураагдана. Эвхэгдсэн байх үедээ 40 см-ийн өндөртэй, 60 см-ийн радиустай болон хураагдана. Дараагийн танилцуулж буй энэхүү мешокны гадна хэсэг нь хүний биеийн дулааныг гадагш алдагдуулахгүй материалаар хийгдсэн бөгөөд дотор талыг биед харшил өгөхгүй, хүлэргэхгүй материалыг ашиглаж хийсэн. Загварын хувьд малгайтай загвараар хийгдсэн бөгөөд хорхой шавжнаас таныг хамгаалах торыг малгайны урд хэсэгт хийж өгсөн. Хамгаалтын тор нь нимгэн бөгөөд агаарыг чөлөөтэй нэвтрүүлэх учир хөдөөхээр унтаж амрахдаа хорхой шавжнаас санаа зоволтгүйгээр тав тухтай амрах бүрэн боломжтой. Хэмжээний хувьд 1 м 90 см-ийн урттай, 70 см-ийн өргөнтэй. Аялалд авч явахад тохиромжтой, өөрөөсөө зориултын ууттай бөгөөд эвхэгдсэн байх үедээ 60 см-ийн радиустай, 40 см-ийн өндөртэй болон хураагдана. Дараагийн танилцуулах энэхүү мешокны гадна хэсгийг салхи нэвтрүүлдэггүй материалаар хийсэн бөгөөд дотор хэсгийг илчтэй дулаахан тав тухтай байлгах үүднээс зөөлөн цэвэр даун материалыг ашиглаж хийсэн. Мешокны давуу тал нь ижил төрлийн ийм хэдэн ч мешокийг залгаж хэрэглэх боломжтойгоороо онцлогтой. Өөрөөр хэлбэл, мешокны хажуугийн цахилгааныг доош бүрэн гүйцэд онгойлгоод хоёр дахь мешокны цахилгааныг хийж залгаж хэрэглэж болно. Мөн мешокны цахилгааныг бүрэн гүйцэд онгойлгоод хөнжил болгон хэрэглэх ч боломжтой. Загварын хувьд малгайтай загвараар хийгдсэн бөгөөд хэмжээний хувьд 75 см-ийн өргөнтэй, 1 м 90 см-ийн урттай, үүн дээр 30 см-ийн урттай малгай нэмэгдээд нийт 2 м 20 см-ийн урттай болно. Хоёр мешокийг залгаад аав ээжүүд хүүхдтэйгээ ч хамт унтсан ч хүрэлцгүйц хэмжээтэй байх болно. Ингээд TV Market дэлгүүрт шинээр ирсэн гурван төрлийн аяны мешокийг танд танилцууллаа. Өнөөдөр танилцуулсан энэхүү мешокнуудыг жилийн аль ч улиралд хэрэглэх боломжтой. Аялал зугаалгаар авч явахад амархан эвхэгдэж хураагддаг, хөнгөн авсаархан бөгөөд унтаж амрахад танд тав тухыг бүрэн мэдрүүлэх болно. Та манай дэлгүүрт шинээр ирсэн гурван төрлийн мешокноос сонголтоо хийсэн бол манай захиалгын утас болох 70 11 70 91 дугаарын утсанд холбогдож захиалгаа өгөөд үнэгүй хүргүүлэн аваарай.